Монголчууд бид үйлдвэрлэгч орон болж гимэн хөгжлийн суур бадтай болно. Тэгвэл хөгжил дэвшил бүтээн байгуулалтын суур болсон цементийн хэрэглээг бид өөрсдөө хангаж чадахгүйц дэвшлиг гаргаад байгаа. Өнгөрсөн оны хувьд Монгол улс 1.3 сая тонн цемент хэрэглэсэн. За энэ онд бол 1.4 сая цемент хэрэглэнэ гэсэн тооцоо судалгааг урдчилсан байдлаар гаргаад байна. За хөтлийн цементийн үйлдвэр, хөх цавын цементийн үйлдвэр, мон цементийн үйлдвэр тос үрдээ 1 сая тон цемент үйлдвэрлэх чадвартай, 3 үйлдвэрлэхэд 3 сая тонны чадалтай байна. За дээрэс нь бусад үйлдвэрүүдийг нэмбэл 4.5 сая тон цемент үйлдвэрлэх бүрэн хүчин чадал бидэнд бий гэсэн ийм тооцоо судалгаа бий. Тэгвэл нийт хэрэгцээнээс нэг дахин өндөр болсон чадлаа бид хэрхэн ашиглаж байна? Дотоодод цементийн үйлдвэрлэл хөгжөөгөө байхад нийт хэрэгцээний 80% гаднаас импортлдог байсан юм. Харин сүүлийн 1 жилийн хугацаанд импортын цемент 46% буурсан үзүүлэлтэд гарсан гэдгийг салбар ямнаас мэдээлж байгаа. Өөрөөр хэлбэл цементийн импорт 700 орчим мянган тоннор буурч 82 тэрбум төгрөгийг бид дотоодын зах зээлдээ авч үлдсэн гэсэн үг юм. Түүнчлэн барилга байгууламжийн гол бүтээгдэхүүн цементийн үнийг тогтворжуулж чадсан нь бас нэг том говь. Учир нь жил бүрийн намар цементийн үнэ өсдөг бичигдээгүй хөлбөй. Хэрвээ бид үйлдвэрлэж эхлэх бол цементийн үн 180-аас 200 мянгад хүрсэн байх болов уу гэсэн таамгийг барилгын материал үйлдвэрлэгчдийн холбооноос хэлж байгаа юм. За харин одоо зах зээл дээр бол 1 тон цементийн үн 140 орчим мянгад төгрөгт эргэлдэж байна гэсэн мэдээлэл бий. За нэг шуудаан 9-өөс 10 мянгад төгрөгт хүрэх байсан цементийг 7 мянгад төгрөгт барьж чадаж байна гэсэн. Эдийн засгийн үзүүлэлт талаас ийм ашигтай байна. Гэхдээ ашигтай байхаас илүүтэйгээр чанартай байх нь барилгын салбарт нэн тэргүүний зөвлөлд гэдгийг онцлохын зүйтэй. Олон улсын стандарт манай улсад шмөрдөгддөг дотоодын цементийн үйлдвэрүүд хуурай аргаас өмнө нойтон аргаар цемент үйлдвэрлэдэг байхдаа ч энэ үеэсэл чанар стандартын хувьд олон улсын төвшөнд айлэрт хүрсэн гэдгийг бол салбар ямнаас батлаж байгаа. Тодорхойлбол 2008 оноос хойш гэсэн үг. Түүнчлэн импортын цементэнд химийн найрлага байх хандлагатай байдгийг мэрэгжлийнхэн бас хэлж байгаа. За шинэ нисэх онгоцны буудал Асаам Мивила хотхон зам барилгын ажлуудыг дотоодод үйлдвэрлэсэн цемент дээр хийж байгаа. Өнөөдрийг хүртэл мэрэгжлийн хяналтын байгууллагад Монголын цементтэй чанартай нь холбоотойгоор гондол санал огтхонч ирж байгаагүй гэдгийг мөн баталж байгаа. Энэ бол бид урагшаа алхаж байгаагийн нэг жишээ. Харин төрөөс хүчин чадлаа бүрэн ашиглаж илүүдлээ экспортод гаргах учиртай за энэ арга замыг төр хаах учиртай. Одоогоор Орос улбаны улс руу экспортод гаргах боломжгүй боломжийг судлаж эхэлсэн гэдгийг мэдээллийг өгж байгаа. Цаашлаад хэрэглэгч бид дотоодын үйлдвэрлэлээ дэмжих ёстой. Монголд Монгол бүтээгдэхүүн хэрэглэж гэмээн бид хамтдаа урагшлаа. Өнөөдрийн маслах мэдээг сэтгүүлч асуугаар бэлтгэлээ.